Шинэ Яармаг Ханбогд орон сууцны цогцолбор нь танд шинэ тав тухыг бэлэглэнэ. Улаанбаатар хотын хамгийн цэвэр цэнгэг агаартай бүсэд Ханбогд хороолол байрладаг. Бас автозамын түгжрэлгүй бүсэд байрладгаараа онцлогтой. Ханбогд Резиденс хороолол нь 2700 айлын орон сууцтай сургууль, цэцэрлэг, офис худалдаа үйлчилгээний төв бүхий цогцолбор юм. Авто зогсоол нь хүрэлцээтэй. Усан оргил бүхий ногоон байгууламж, гадна тогтчлолттой 250 хүүхдийн цэцэрлэгтэй. Энэ цогцолбор таны тав тухад нийцнэ гэдэгт бид итгэж байна. Энд эхний ээлжийн 216 айлын орон сууц ашиглалтанд орлоо. Одоо та сонголтоо хийгээрэй. 45-аас 77 м квадратын 2-оос 3 өрөө байрнуудаас сонгох боломжтой. Дараагийн ээлжийн захиалгаа 40-өөс 86 м квадратын 1-ээс 4 өрөө орон сууцнуудад авч байна. Төлбөр тооцооны хувьд уян хатан засгийн газраас хэрэгжүүлж байгаа ипотекийн 5% зээлд хамрагдах бүрэн боломжтой. Ханбогд цогцолбор танд шинэ тав тухыг бэлэглэнэ.